sanırı da çok iyiyim. Hemen atma. Kim geç benim? Ha? Geç o. Uleç benim. Acet nam. Ha? Geç o. Yok, uleç benim. Bilek, bir namusu. Dağso. Dağso. Etuga marıç benim. Enaro benim. Hiç varsa var. Bilek. Savçınım. Хүлээж байна мэ? Гөрөөлөөр яв. Гөрөөж байна мэ? Цавчнам. Ацаас дуустал. Амби бид байна. Задарч байна мэ? So. Белім байна. Би жарчынам. Дадыр соу. Жәрдіге сар адыр соу.
옛날어 베놈. 낙소. 울리지 베놈. 오흐놈. 자릴레그 보드가 통. 낙소. 배등반 애두간 어렵지 않은 자릴레그 보드가 통 비 자치놈 마릴지 바이놈 다 용 흐스선 보이 비 자치소 비 자치소 비 자치놈 자릴레그 서바도 소 낙소 Oh, what's that, man?
Жарилаг хэрэгт ажиг. Ажил хүлээж байна. Амар байна уу? Цугаар бэлд. Би тэмгэж байна м. Ясан буй, би зорьцсоо. Жат ексоо, айдан рондуға. Ажилд билин. Дарю махан авчарсоо. Хүлхүйе, билин. Сонор билд. Тэнд юу хийхэд өтер хөдөлсөн. Би үүнийг бариад өгсөн. Би чөтгөө тайсан. Хайлүүгээ яахыг хүснэ мүй? Ажил суу. Амар байна уу? Би жүтгээ? Амар байна уу? Ахан ажо. Юу хийх бүй? Санарт! Наман суу! Аца харвану! Юу хийх бүй? Түүнийг барьсу! Би энд байнам, хөдөлдөгөө. Би давхсуу. Зорсон зүхтэн хөдөлсөө. Бараагүй байнам. Бахталт бүлгөө. Утха харуунам. Ажил хүлээж байна. Би чөтгөө тайсан. Тай түүгээ яахыг хүснэ мүй. Ажил нам. Бүгд жарилыг сонордод хүн. Минуу мэнгад салагдууға. Нам дууға жирилын алгад хүн. Санорда. Би үнийг бариад өгсөн. Тэнд юу хийхэд бэ? Түүнийг барьсан. Бахталт бүл. Жарилыг буулгах гэж байна юм.
Ажилт билээ. Би үүнийг барай гэсэн. Танд юм хэрэгтэй. Би зүтгээд юм хэрэгтэй. Түүнийг барьсуу. Хөдөлгөө юм билээ. Түүнийг барьсуу. Ажил хүлээж байна уу? Би үүнийг барай гэсэн. Юу хийхгүй? Эрдэг буулгах гэж байна юм. Жарлаг буулгах гэж байна. Олборлож бушаан буулгах цаг болгоо. Ажилгүй яа билэг. Ушаалаар гişүү төөмөй. Зөөтэй. Хинд ажил хэрэгт бай. 8 манд явлаа. Бидний руу давтсанаа. Ой, баста! Баста! Ачид хоёа бидний. Гитчний турга агнасуу. За, уугал арда. Ажилда бит. Эдишний турга алдсуу. Ушаад өгөх гэж байм уу? Намайг тэргүүлэхүүд араас тал. Дайсны хомргод орлоо. Эрчүүдээ бид үтэр гүйцтгий. Шинэ мянгад миний үгээр явагдах бай.
빈디 가로물 제메굴 도착 선수 빈디의 현물 아메가 말고 헛다리야 품을 явахгүй бай. Одоо үүнийг барьсу. Эцэг хамгүй тушаан бүлэг бит бэ. Тань хүчин зүтгэсүү. Цугаар анхааралтай байв. Би охох гэж бай. Ажиллах цаг боллоо. Би түүнийг удалгүй бариад дуусгасуу. Тулгдах цаг ирсэн. Ам байдаг явсуу. Ажиллах цаг боллоо. Намиг хаш явах бай. Би танд байж өгсөн. Энэ байртайга олон цааныг хүлээхгүй. Урам барьсан баймгүй. Ажиллахгүй яа бидэн. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Та юу
Pochard Boy. Pochard B, satt gut. Natura, ach du tognum böza. Би тэнд байж өгсөв. Чи юу усмой? Би хэлж гар хүрсөн. Мэдлээ. Юу хийж эцлэхгүй? Хинд ажил хэрэгтэй. Одоо үүнийг барьсуу. Би танд барьж өгсөн. Юу хийж эцэслэх ууга нарда. Тушаал ирдэл бэ. Би гişүү төмөй. Та юу химэн тушаах боё? Таны хүсэл бэл мүй. Тэнгэр мэн биднийг харуулж байгаа. Жадад цэрэг бэлэн. Эрчүүдээ бид тушаах хүлээгүй. Эрчүүдээ зоригтой давших. Танд зүтгэхүйе бэлэн. Үй цэрэг. Тушаах хүлээгүй бэлэн. Шинмен хүлээгүй. Таны хүлээгүй. Пошалыг үг дуугүй. Бидний үг давтал мой. Хэд харуулж байгуй. Шаг бидэг үг бидэг. Пошалыг үг дуугүй. Баг таны зарлигаар болсон. Пошалаар болсон. Танд зүтгүй юм бил. Явган цэрэг бэл. Явган цэрэг. Хоёр дэвтэр. Би мандайдан явту. Цэргүүд. Арихабаггүй. Эрчүүд. Төдөв. Натура ач төгнөн бүй цаа. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Чи юу хийсэн? Би биелүүлс та юу химэн? Юу хийж эцлэх? Ууга дарда. Би түүнийг удлгүй бариад дуусгасан. Танд зүтгүй юм. Зүйтэ. Бид ажил хэрэгтгүй. Уугал ард бэлэн боллоо. Миний чадах үйл олборлох бүлгөө. Би тань барьж өгсөн.
хүсээ. Бэлдэгдэхгүй. Зүйтэй. Энд ажил хэрэгтэйгүй. Ахын дүүсээ. Анхаарахгүй. Бүгд юу хийж эцлэхгүй. Энэ барилга олон зооны гэлээ. Одоо үүнийг барьсуу. Ажил хоёо бий. Одоо үүнийг барьсуу. Тушаал буулгах цаг бол бай. Би унах гэж юу хийж эцэлхгүй. Миний чадах намайг хааш явуулах вэ? Миний чадах үйл олборлох бүлгөө. Намайг шарх дууду. Хошаадар явах энэ үү? Миний үүрэг бүлгөө. Тодотдох цаг ирлээ. Миний үгээр явахгүй. Жадад зэрэг бэлэн. Амийн зэдүү бүлгүүдийг бэлэнгүү. Чэмэнгүй,
Би их чармаасна. Барьд уусчгүй сайхан харагдмаа. Ажлах цаг боллоо. Бүгд сонс. Одоо хүнийг барьсуу. Би танд барьж өгсөв. Ажиллах уу яа бэлэн. Одоо хүнийг барьсуу. Энэ байрлага олон зооныг хилээхгүй. Юу хийж эзлэхгүй? Бүгд сонс. Thank you.
хөрөөлхүй сайхан бүл. Зүйтэй. Энд ажил хэрэгтэй буй. Би танд барьж өгсөн. Натура ажилт өгнөн буй цаа. Би түүнийг удалгүй бариа дуусгасан. Энэ байрлага олон зуныг элэхгүй. Юу хийж эцлэхгүй? Аадта, хожаа сонсогдохгүй. Ажиллахгүй яа бэлэн. Цугаар анхааралтай баймгүй. Албарлаж дуусгасан. Ажил хууя бэлэн. Ажиллах цаг боллоо. Мах илбэг олгомгүй. Намайг хааш явуулахгүй буй. Ушаад өгөх гэж баймгүй. Замаар жиргэлэн явцгаа. Баатда тушаад хүлээ. Сонон мөндөр ормгүй. Ирчүүдээ бит би хотоохон байрас хань жаанга болсон. Ажлах цаг боллоо. Шаад хүлээгүй бэлэг ирчүүдээ зоригтой давшигдахгүй. Ирчүүдээ зоригтой давшигдахгүй. Эний үгээр явагдахгүй. Би мамбайлэг явсан. Оо, мамбайлэг арвудгүй. Сонорт, тушаад тушаадыг дагсан. Шинэ мянган дуруу шилжиж баймгүй. Тодолдох цаг ирлээ. Хайт хүчин зүтгэсэн. Тушаад хүлээ. Би гүйцэтгэсэн.
Тушаа сонсогдхой. Эцлэхгүй. Агуугаар анхааралтай байм уу? Олборлож дуусгасуу.
ажил хэрэггүй. Гишүү хэрэгтэй. Намайг хааш явуулах вэ? Гишүү хэрэгтэй бүлгөө. Тэг хүлээхгүй. Барь миний утаг гэсэн. Юунд тушаахгүй бол зарж байна мө. Миний жад билээ. Юу хийж эцлэхгүй. Биш үү? Хэрэгтэй бүлгөө. Надуур ажил өгнөмгүй за. Тушаалаар гişүүхгүй. Танд хүчин зүтгэсэн баат та. Бурхтаа. Одоо тугаараа яв. Газартаа тэгшилсэн. Би бол тэгэрэг бидний хараа.
байдлаг өргөн би манлан явсуу. Та юу хиймэн тушаах бой? Шатыг так. Анхаарахгүй. Бодол югаанц. Жагсгүй цаг бол бач. Баатла. Адан бүх тантда алхахдахгүй. Чимээгүй. Хушаал сул. Чинагштахгүй. Одоохон байраа сольсоо. Замаар зэрэглэн явцгаа. Тулдах цаг ирлээ. Танд заа ондгаа болсон. Бидний хайрч баамаа. Хушаал сул. Өтөр бүчтэй! Бидний харвач баймүй! Бидний харвач баймүй! Эчүүдээ, зантай дамшинхүй! Хан жаандгаа болсоу! Хичээсүү. Эрчүүтэй, хөдөл! Хичээсүү. Нэлэй үгөр явагда хуй! Ам! Өтөр үүцтэй. Эрчүүдээ зоригтой давшигдахгүй. Шаардлагатай бид танд жаандгаа болсон. Бодолдох цаг ирлээ. Бие амбайд явсан. Эний үгээр явагдахгүй. Ам! Эрчүүдээ чигээ хөдөл! Танд хүчин зүтгэсөө. Эрчүүдээ зоригтой давшигдахгүй. Бие амбайд явсан. Эний үгээр явагдахгүй. Ам! Бидний өнөртөн байгуул! Душаал хүлээ хүд билэн! Миний үгээр явагдахгүй! Алх!
өөрөхтэй үлдвүртнэ. Эрчүүд миний угаар явахгүй. Эй, сумаа сууй. Өтөр гүцтгий. Эрчүүдээ хөдөл. Эрчүүдээ хөдөл. Би амбайдаг явсан. Миний угаар явахгүй. Эрчүүдээ зоригтой давшигдахгүй. Үүрэгтэй үл төөртлөө. Эрчүүдээ хөдөл. Эрчүүдээ зоригтой давшигдахгүй. Миний үгээр явагдахгүй. Авах! Эрчүүдээ бидний тушаалаа. Хиймүү. Санард бүгд жигсаалаар алхах. Агс шин тушаалд ягсах цаг боллоо. Эрчүүдээ бид хий амбайлан явсан. Оогоор амжуулай. Үртэй үтүнэм. Бүгдийг рэнчхүй. Эрчүүдээ бидний бүтэр гэсэн. Өсөлтийн хороо тушаал хүлээнгүй. Өсөлтийн хороо бид хөдлөмгүй. Таны хороо билэг. Тушаалын дагуу хиймүй. Тушаал бүлэг миний үгээр явахгүй. Ав! Та нам дугаа яв та ямар тушаал өгөхгүй. Өтөр гүйтгий. Одоо хүн байна. Эрчүүдээ зоригтой давшиг. Хороо тушаал авах уу яа? Бид. Тушаал авах хуя бэлэг. Үзлэлтийн хороо. Бензин муудгүй. Сумын мөндөр одгүй. Үзлэлтийн хороо тушаал авах хуя.
бэлдэцгээ. Сурыг үзвэл жирэглэн явсуу. Тэг билжа. Take me!
хаан надтуга хамт явц. Ирчүүдээ хил үүрэгтэй хүчин зүт. Ирчүүдээ зан. Удахгүй шушаалыг бүгд өгөөд. Мөнгөний хавай нунч цэрэг минь хөдөл. Чимээ бай. Замаар зэрэглэн явц. Анхаарахгүй ба. Орж байхгүй. Удахгүй шушаа. Тэжээлд нь гарч байхгүй. Шинэ сүүлт трейд хийж байна. Анхаарал бүр хаахад хүндрэхгүй. Шинэ байв уу? Тушаад өгөх гэж байна уу? Дайнд хүмүүс байна уу? Багта тушаад хүлээ. Thank you.
цаг боллоо. Өсөлтийн хороо бэлэн. Тошаадыг дагахгүй яа. Өсөлтийн хороо бэлэн. Хорооч муу. Шат, будь як бить, бить!
내 맘다 등이 없소. 신명 엘리오가리 아우르드 호이 앗! 내때 하루하지 마음의 내추대 어떻게 Эрчүүд ээ, эхний бүт нэр гэсэн.
도샤 도우야 매드 바로 도와. 도샤다 보소. 액추대 맨날 도샤다. 나의 품은 바이는 뭐?
хэрэгтэй. Таны төлөө зөрчил үйл дагсуу. Thank you.